чанаа нөө даасан богийн солонгод уган жарын миний сандрын нарын эхлүүлэл давхуу хугацаа өнгөрсөн билээ. Сайхан судс болох мэд саргалгааны дараах эмчилгээний засагт нь ирээд байна. Сайн байна уу солонго? Та өөрийгөө үзэгтэй танилцуулаа. Намаг даасан богийн солонго гэдэг. Би дан тамийн тасгалбар санаа хондроо нөхөн. Би 2005 онд анх эхний вирус Б вирусээр хүчтэй тэрнээс эхлэн аймаг эмчилгээ хийлгээгүй ялсаар агаад 2013 оны 1 сард тасалтаа Скватер дүүргийн нэсийн эмчилгээ эхлэн аймаг тасалт хийлгээд тэрнээс 1 сарын эхэнд цус болох хаглаа нараад тэгээд 2 сар сая 18 2 сарын 18 дахиад цуса болгоод тэгээд эмчилгээ хийчихээ. Тэгээд намаа болохоор юу илэг шилжүүлэх илэг шилжүүлэх шаардлагатай гэж юм шилсэн. Тэгээд илэг шилжүүлэхээс Монгол 60 сая төгрөг. Тэгээд гадшаа авах юм бол химитик солонгос руу судалж ирсэн гэдэг нь болохоор 120 сая төгрөг шаардлагатай юм лээ. Тэгээд өвөн заримын сайттай хандрын аймгийн явуулаад 15 гэсэн мессежний дугаараа илүүлж байгаа. Тэрнээс тэгээд мессеж бичээрээ би өдөр алган мессежнийг бичсэн бүх мессежийг уншдаг. Тэгээд бүх би мессеж бичсэн хүмүүстээ баярлалаа. Миний хүн хорвоо бүхлээрээ игэл хүний үлгий билээ. Игэл хүн та бүхэн 15-15 гэсэн тусгай дугаар Skype, Mobicom, Unity-ийн бүх хэрэглэгчнээ сэнсгэлийн халуун хөгжлийн мессежээр илгээгээрээ. Бид Солонгогийнхаа биеийн байдлын цаг хугацаанд дахин мэдээлж явах болно. Ингээд нэг сард ингээсэн хамгийн мөнгөд Солонгоо даалгаж асууж өгье. За, Солонгоо хурдан хэлээрээ. За, ингээд мессеж хийсэн бүх хүмүүстээ болон хамгийн өгсөн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд ялангуяа Гарын таймгийн гонлын үйлдвэр манай 10 жилийн ангийнхан, их сургуулийн ангийнхан маш баярлалаа гэж хэлсэн юм байна. Бид нэр одоо ингэж Солонгосынхаа өнөртэй юм амгалан багт дээрээ дэлгэрэнгүй мэдээлэл авах гэсэн байна. Хэмэлө. Хэмэлө. Өвгөн зараа юм нэс юм байна. Энэ Солонгосынхаа одоо энэ биеийн байдлаар санал зөвлөхийн мэдээлэл авах гэж байна. Аа, болохгүй яах вэ? Татарч суух. Аа, тэгээд танаас айцаа хамтраад ингээд хамгийн аян өрнүүлэл ягч байгаа гэж сонссон л байгаа. Тэгээд Солонгоо маань яах юм гэхээр одоо цироз хүчин буюу эргэний хатуур төвчтэй. Эргэний хатуур төвчин бүр хүндрээд төсөглөх шатанд орсон. Тэгээд эргэний хатуур төвчнээс үүдэлтэйгээр улаан холын вен нөрхсөд, цоц нөрхсөд бүтүүрээд хаа тэндээсээ цус холцоосан нэг сар манай Скватер дүүргийн ирээдүйн нэгдлийн яралтай зөвхөн амьдралсгээд тэмчилүүлээд тгээд зөрөөцөх нь онцлогтой ингээд авч байгаа. Саяхан бас нэг хувийн хэлт бас цоц бол хаалганд очиод хэлтэд одоо амжилуулж байгаа гэсэн. Тэгээд харамсалтай байна л залуу үеийн хүмүүс нь очиж байгаа. Тэгээд одоо бол ерөөсөөр сүлийн төгсгөл одоо ерөөсөөр хол эмчилгээ нэг хэлт зүйл бол хаалга. Би хаттай. Ахын бүх юм тохирсон ахын өөрөө илүү үгээд онор хол хэлт үзчих яагаад гэсэн. Тэгээд хэлцээ хатаа. Тэгээд одоо болон хаалгаа ирэхэд бас их мөнгө хэрэгтэй л дээ. Аа нэг зэрэг бид тээр хаалганы шилэн сулах, эхний зэрэг сулах хаалганы баг гэж байдаг. Аа бид нар чинь уулзсан гэсэн юм. Тэгээд хаалгаа ирэхэд бол нэг 60 шилэн хаалганы карталтыг хаалганы одоо хаалтлын зэрэгэлийн тартал хурд юм гэл. Тэгээд тэр бол унаа бүрдүүлэх гэж бас ингээл танартай хамтраал яваад байгаа юм билээ. Тэгээд яг уу юмыг залимдуулаад энэ чинь хөөр Монголчуудаа солонгоо туслаад чийг алуу юм гэх тээ хаалгаан авч үз бүрэн идэх боломжтой. Ямар ч асуудалгүй бүрэн сар идэх боломжтой болчихсоо. Тэгээд дугаар нь хэлээ. 15 15 дугаарт
мессежийг чи сурэлмээр нь болохоор энэ чинь хөөр. Тэг юм хийхдээ бол ийм байдал бол одоохондоо яг илгэний үүдсэн чи угаасаа нэг тийм зааулаа, зөөр өгөөд илэрхий үүдсдэг ч юм уу гэж мэдэгддэг үү? Ингээд явж байгаа хүндэрчдэг. Тэгэл хүндрлийнхэн нэг хэлбэр бол халт байдаг. Тэгээд халтаад ингэж очлогдсон. Ийм хүн байна. Ингээд Амгалан Баатар эмчийн зөвлснөр бол энэ элэг зэлзүүлэн сулах мэтгэлийн дараа бол Шалангуай бүрэн идэх боломжтой юм байна. Аа тэгээд 15 10 15 гэсэн тусгай дугаар руу бүгдээрээ нээж бичиж Шалангуайд чин сэтгэлийн халуун одоо урам зориг дэм харилцаа элэг Монголчуудаа та бүхнийг бүгдийг ингэ уриалж байна.